Өнөөдрийн бидний амьдралын салшгүй нэгэн зүйл бол яах аргагүй төлөвлөлт юм. Бид амин хувийнхаа ажлыг хүртэл тодорхой хэмжээгээр төлөвлөж байдаг. Жишээ нь байр машин авах, аялал зугаалгаар явах гэх мэт. Харин өөрийн ажил хэргийн үйлийг тодорхой хэмжээгээр системтэйгээр илүү нарийн төлөвлөдөг лээ. Бидний төлөвлөж байгаа зүйл бол тодорхой дис дараатай үйлүүд байдаг бөгөөд намруу нэгэн тогтсон зорилго зорилтод хүрэхэд чиглэсэн байдаг. Ихтэй сургуулиуд нь өөрийн үйл ажиллагааны чанар хүртээмжийг нэмэгдүүлэх, сургалт судалгааны далаацыг нэмэгдүүлэх зорилгоор урт ба дунд хугацааны стратеги төлөвлөгөөг боловсруулан ажиллаж байна. Ингэхдээ алсын хараа, эрхэм зорилго, стратегийн тэргүүлэх чиглэлүүдийг тодорхойлж ажиллах шаардлагатай болжээ. Эндээс бид их сургуулиудын удирдлага менежментэд төлөвлөлт хэрхэн ямар ач холбогдолтой болохыг ойлгох болно. Өнгөрсөн 7 хоногийн хичээлээр их сургуулийн засаглал, манлайллын талаар авч үзсэн. Тухайн сэдвийн хүрээнд стратеги төлөвлөгөө чухал гэдгийг онцлон тодорхойлж байсан юм. Харин энэ 7 хоногийн хичээлээр стратегийн төлөвлөлтийн онол, стратеги төлөвлөгөө боловсруулах арга зүйг авч үзэх болно.